Слайд юм аа өнөөдрийн хаан хичээлээр энэ постыг хийж сурах юм аа. За шинэ слайд нээлээ. За shift-нээсээ төрүүлж дүрсэн shift-ээ дараад shift-ээ дарддаг нь болох дээрээ тэг шимтэй төрүүлж үсгэж чам. За keyboard-носо control D дарж байгаа нөгөө хуулж байгаа эсвэл copy paste ингэсэн ч болно. Тэгээд дахиад keyboard-ноос control T control T. За дахиад control T дарч хувилаад. За энийг хийж байгаа жижигрүүлээд. Keyboard-ноос control T дараал энийг хувилаад байгаа байхгүй юу? Тийә. Бүгднийг сонгоод group-л чинь. За энүүгээр эргүүлээд. За тэгээ жижиг shift-тэй дараа жоохон жижигрүүлчих болно. За тэгээ энэ нь маань гадна талаараа хүрээ нь ямар нэгэн хүрээ байхгүй. За mouse хоёроо дараад format shape руу ороод. За эндээс зурга сонгож өгнө. File-д хийм дараад. За хаанаас ямар зураг оруулж ирэх вэ гэдгийг сонгоно. За ингээд зургаа сонгоно. Тэгээд insert гэдэг оруулаад тэр. За энд ингээд эргэцсэн байгааз. Тэгэхээр энийг нь ингээд авчин. Гэхдээ яг нөгөө эргэлтийн хандаа гоо эргэчээд байгаа зүгээр. Одоо болохоор зүгээр болоод байгаа ин гэдэг. За ингэж болоо. За. Формат shape руу ороод эндээсээ зурга сонгоч байна. За энэ зургийг сонглоо. Аа сонгосон чинь ингээд шахаа хийц юм шиг болчихж байгаа биз. Тэгэхээр энийг нь сонгоч. За тэгээ эндээс зурга баруун зүүн тийш нь жоохон хөдөлмөр санагдсан юм байна. Хасах болоод ирэхээрээ зүүн тал руугаа явж байгаа. За ингээд энэ маань юу гэх гадна талаараа хүрээ байхгүй. Ингээд өччих. За дүрснээс энэ дүрсээ сонгоод үсгээд энэ нөгөө шараараа наашин жаашин болохоор ингээд нөгөө өнцгийнхөө дугуйг гаргацдаг шүү дээ. Ингээд гаргаад ирнэ. За тэгэнгүүтээ дөрүлжин дүрсээ аваад за энэ дүрсийг энэ дүрсээр огтлоо. Энэ дүрсээ эхлээ сонглоо. Shift-тэй дараад хоёр дахь дүрсийг сонгоно. Тэгээ combine shape-эсээ гэхдээ энэ бүрэнхийн хэсэг үсчихэж байгаа. За хүрээ байхгүй ээ гэв. За энд нь бас ингээд саарлангийн за энийг ээ бүх зурнуудынх нь арталд оруулна гэд команд өгчлөө. Хүрээ байхгүй ээ. За энэ бол саарлангтай байна. За энийг формат маус хоёроо дараад формат shape руу ороод градиент өгчээ. За энэ маань ийм градиенттэй байна. За энэ нь болох дээрээ энэ саарлангоос уусч эхэлнэ гэж заагаад өгчээ. Цайр саарл байна гэд. Энэ хитрхи цаамлаа тань тий. За дахиад формат shape руу ороод маус хоёроо дараад
өдрүүд за ингээд за тэгээ эндээс текстээ бичгээр бол бид нар ингээд шүү дээ insert руу ороод За өнгийн өгч эндээсээ. Keyboard-ноос Ctrl D дараад яг энийг хувилчиж байгаа байхгүй юу? Ингээд хэвчлээ. За энд нэг юм жижигхэн дөрүлжин уусалт өгчгөр. Жохан чамаа харагдаад байдаг. Заавал энийг дөрүлжингээр байгаад байх ч албагүй байхгүй. Ингээд бүрэнгийгээр өгсөн ч хол. Хүрээ байхгүй. Өнгө нь одоо энэ өнгөнөөс эхэлнэ. За энэ болох терэ. Ийм өнгө байна. Энэ өнгө дахиад нэг тоон багсаад энэ. Энэ өнгө дахиад нэг тоон багсаад ийм байна. Гэ заах төвч. Нийлүүлээд бүгдийн группэлч. Тэгээ. Хүрээ байхгүй. Энд дүрсийг энд дүрсээр таснаа гэдээ combine shape. А тийхгүйгээр эхлээд энийг энд дүрсээ сонгоод энд дүрсийг сонгоод энэ командыг өгвөл эсрэгээрээ үйлдэл гаргана. Тэгэхээр энд дүрсийг энд дүрсээр өгтлөнө гэд. Энд дүрсээ сонгоод shift-ээ дараад энд дүрсээ сонгоно. За энэндээ өнгө өгөөд mouse 2-оо дараад format shape руу ороод уусалт өгчээ. Баг зэрэг яг бол. Keyboard-ноос Ctrl D өгөөд хувилчиж байгаа. Тэгээд эндээс хасаа тавьчих. За ингэ бэлэн боллоо. Одоо хатгалаад болоо.